3 дугаар сарын 10-ны байдлаар арчилсан намын шинжилсэн бүртгэл 167,600 иргэн бүртгүүлсэн байна. Энээс 65 мянган иргэн арчилсан намыг шинээр сонгож бүртгүүлжээ. Энэ удаагийн ийм бүртгэлийн үйл ажиллагаа гэдгийг бас онцлон хэлэхэд хууль өөрөө бас нэлээд тийм улс төрийн намын тухай хууль өөрөө нэлээд тийм чанга хууль болсон. Яагаад гэвэл иргэн хүн өөрөө регистрийн дугаараа оруулж бүртгэн, утсан дээр баталгаажуулах 4 оронтой код аавна, кодоо баталгаажуулна. Энэний дараа татвараа төлснөөр шинжилсэн бүртгэлд хамрагдаж байгаа. Тэгэхээр хүний өмнөөс төлөх хоосон гишүүний жагсаалт гаргах гэдэг зүйл ерөөсөө биш. Энэ бол маш тийм чанартай дата бүртгэл энэний цаана үүсэж байгаа гэдгийг хэлье. Энэ тооноос ганц зүйлийг тодтоод хэлэхэд шинээр 65 мянга илсэн гэдэг чинь одоо үндсэндээ хуучин гишүүдээс 100 мянган гишүүнд шинжилсэн бүртгэлдээ хамрагдсан байна. Цаана нь бас төдий хэмжээний гишүүн хараахан хамрагдаж амжаагүй байна. 3 дугаар сар хөдөө орон нутагт мал төлөвлөлт олон баярууд дахиад дээрэс нь манай систем өөрөө маш хатуу байдлаар заавал иргэн хүн регистрийн дугаараа өөрөө оруулах, утсан дээр код авах, татвараа өөрөө төлөх, хүнээр төлөвлөхгүй өөрөө татвараа төлөх зэрэг систем нь өөрөө маш их тийм одоо үндсэндээ ахмад настангууд олон хүмүүстээр бас жоохон тийм хүндрэлтэй системээр бид нар хууль биелүүлэхээс өөр аргагүй ийм байдлаар явсанд ингээд ботход орон нутгийн хуучин гишүүдийн хамрагдалтыг бид нар бас илүү сайн хамруулах хэрэгтэй. Ингээд ботход яг одоо шинжилсэн бүртгэл 167,600 бүртгэгдсэн. Харин хуучин гишүүдэд нэмээд бүртгээд ингээд одоо утгагүй бүртгэл явагдаж байгаагаар нэмээд тооцвол арчсан нам бараг нийт гишүүд дэмжигчид, хатуу гишүүд дэмжигчдийн тоо 250 мянга орчим болох нэ гэдэг тооцооллыг манай багийнхан бас хийж байгаа. Энэ бол нэлээд тийм бодиттой үндсэлтэй тоо гарна гэдгийг бас та бүхэндээ хэлье. Одоо энэ арчсан намын дотоод шинжилгээний дотоод зохион байгуулалтын үйл явц үргэлжилж байгаа. Зөвхөн эхний үе шат сандан эрэхтэй гишүүдийнхаа тоог гаргах ажил нэгдүгээр шатан дараа явж байна. Энэ бүх бүртгэлд асар амжилттайгаар одоо идэвхтэй оролцсон шатны сонгуультнууд ер нь арчлалыг дэмжигчид тэр арчсан намыг шинээр сонгож байгаа 65 мянган нийт Монгол улсынхаа иргэдэд бас юуны одоо талархснаа хэлье.